Оны залуу. Эхийн сүг амтаж, тамхины утаанд автаж, өдөр болгон үсээ бидэн дээр нааж давтаж байна. Би яа гэм бэ, жоохон ганцаарчлаа. Яа гэм бэ, яа гэм бэ, угсаас айлаа би Иштэй чихэр зуух насан дээр янз бүр зууж өссөн. Зуугийн ундаа, зуугийн бичэн подвал дотор сига тоглож өссөн. Одоо хүүхдүүд iPhone 7, аль эсвэл энд эндхэн бичүүдийн пүсийг нь 7. Өдөр болгон аав нь харц намайг идэж уудаг. Эцгийн харцанд намбаашд орон өрөөл бусдын дээр суудаг. Яа гэм бэ, 20 21 200 даймцсан. Ардчилал унсан будах цаг ирлээ, rest in peace. Ардчилал унсан бодох цаг ирлээ, rest in peace. Rest in peace. Бодох цаг ирлээ, rest in peace. Rest in peace. Муухан тавихаар сайхан шээ. Одооны хүүхдүүд аймаар болцсон те. Үеийн хүүхдүүд контр тоглож байрны урд чирта шаадаг байлаа. Тэгэхэд цайлаа рэп хөгжим сонсож ком дээр гангста чита шаадаг байлаа. Yeah, би бусдаас ондоо биш ээ. Би бусдын ижил байгаа болохоор бусдаас шал ондоо өөр ертөнцөд байгаа юм. Гудамжаар зөөрч байгаа гуйлагчин бугах тэр залуу. Цагтаа сайхан гэр бүлтэй уур амьсгал халуун байсан байлгүй. Цагтаа сайхан гэр бүлтэй уур амьсгал халуун байсан байлгүй. Сайхан гэр бүлтэй уур амьсгал халуун байсан байлгүй. Тэр залуу. Түүнийг бугайх социализмаас ардчилал руу шилжихэд тэр хохирогч болсон. Түүний авьяас чадварыг 21-р зуунд энд гооссон. Одоо тэр юу ч хийхээ больсон. Тэр залуу тагтан дээрээ зогсоо тамхилах дуртай. Танихгүй хүн шиг өөрсө хариулна их ч ус дуртай. Уг нь сайхан дуу хууртай цагаахан гуйн газураа сар руу илгээдэг. Ганцаар түүнийг өөрчлөлтүүдээр сэлгээдэг. Харцан нутгартай тэнгис шиг өн атлаа. Харахад нэг л тогтуухан хостуулаад ороод үзэхэд хөл аллаа. Тэнгэр тэсвэр болдог ч гэлээ ганцаардаж газар цух дуртай тэр залуу. Заримдаа хэнийг нь тэврүүлээд уйлмаар байдаг л байлгүй. Заримдаа.